Манай гол сүмбэр аймагт бол одоо сүүлийн үе зүрх сэтгэлийн өвчин маш их даван байж байгаа. Зөвхөн ийм яг юм бичлэг хийх юм бол шингээ хийх юм бол Улаанбаатар хот байсан. Хайрцны Эрдэнэч чулуу гэдэг зөвхөн ДМПП 2 гэдэг уншаар анхан зөвхөн хаалганд орж хасаа хоошоо юм зүс сусны өвчин хүнд ямар их эмзэг гээд ямар их хайртай байдгийг мэдэрдэг болсон. Зөвхөн ийм яг юм бичлэг хийх юм бол шингээ хийх юм бол Улаанбаатар явдаг байсан. За манай гол сүмбэр аймагт бол одоо сүүлийн үе зүрх сэтгэлийн өвчин маш их даван галж байгаа. А иргэд бид нар бол одоо энэ хөдөлгөөний дутагдлаас болж энэ өвчин маш их байна. Багцуд хөгжил төрийн бус байгууллагатай хамтарч аймгийнхаа засаг даргад уламжилж хэлсний үр дүнд одоо бид нар өглөө болгон 6 цагт одоо байгуулгаараа хуй хүнээрээ хамт олноороо ирж энэ сайхан хөдөлгөөнт тасалхыг хийж эрүүл сайхан болж итэвчэж байгаадаа иргэд бид нар урсан маш их баяртай байна. Өөрийнхөө биеэр эрүүл мэндийн яамд очиж хүсэлт тавьсан байдаг. Хүсэлт гаргасан эрүүл мэндийн яамны нэг одоо тэр хоёр давхртны мэрэгчлэнтэй уулзаа. Тэр мэрэгчлэн манад маш халуун зүйн сэтгэлээсээ хүлээж авч миний нөхцөл байдлыг сонсоод ийм аймагтай нэм зөвшөөрснөг хамгийн болмор байна. Эсний зүйлийг маань бас сонссон байдаг. Тэгээ сонссон үндсэн дээр бид хүсэлтээ дээр эрүүл мэндийн яам тавьсан юм аа. За бид бүхний энэ сайхан санал одоо аймагын засаг даргад уламжлагдаж бидэнд одоо ийм сайхан захирамж гаргаж үр дүнд хүрсэн юм аа. Энийн үр дүнд бид нар одоо ингээ өглөө болгон дасгал идэвхт хөдөлгөөнд дасгалаа хийдэг. Энэ ажил бол одоо 4 сарын 1-ээс 10 сарын бараг нэгэн хүртэл ийм сайхан идэвхт хөдөлгөөнд дасгалууд хүн болгон одоо эрүүлжиж өвчнөөс салж даралтны эмээ уухаан болж за энэ дасгал хөдөлгөө хийсний үр дүнд бол 79-аас 80 хилтэй байсан. Би одоо өнөөдөр бас 68 хилтэй болж би эрүүл мэндтэй бас маш их анхаарал тавьсан гэж бодож байгаа. Зүрхний өвчин бол зохилын тохиолж байгаа өвчнүүдийн 2 дугаарт орж нас баралтаараа 1 дугаарт шагсаж байгаа. Энэ үед аймгийн нэгэн эмнэлэгт одоо зүрх судасны кабинет байхгүй байна гэдэг бол маш хүнд хэцүү байгаа нь бол ард иргэдийн яриаснаас бол ажиглагдсан. Ер нь иргэдийн оролцоо байж ээж энэ асуудлыг бол илрүүлэн гаргаж ирсэн. Ер нь бол иргэд дуугүй байгаагүй яг өөрсөндөө байгаа асуудлуудаа гаргаж ирээд бидэнд яг ийм одоо эмнэлгийн тусламж үйлчлэгийг үзүүлэх хэрэгтэй байна гэдгийг дуу хоолойгоо нэгтгэн гаргаж ирсэн нь бол энэ одоо кабинет байгуулах хамгийн гол үндэс суурь нь болж байна.